Монгол улс Австри улстай дипломат харилцаа тогтоосноо 60 жилийн өдөрөд хүрэх гэж байна. Энэ хүрээнд тус улсаас бүгднай амрагтд ард усац суугаа элчин сайдын яамны худалдааны консул Михал Биергер тэргуүтэ Австри улсын хөрөнгө оруулагчд бизнесийн төлөөлөгчтөе Улаанбаатар хотын хөгжлийн корпорацийн уулзсан юм. Австроса з бүгднайрамдах хятад ард улсын худалдааны төлөөлөгч Михаил Бэргер тэргуүтэй тус улсын хөрөнгө оруулагчдын төлөөлөгчтөө нийслэлийн хөгжлийн корпорацийн хуулзлаа. Тус уулзалтаараа Монголын эдийн засгийн нөхцөл байдлыг хэлэлцэж, цаашид аль чиглэлд хамтын ажиллагаа өргнүүлбэл илүү үр дүн өнтэй талар санал солилцсон юм а.

Австрийн хөрөнгө оруулагчдын зүгээс эрүүл мэндийн салбар тэр дундаа эмнэлгийн таног төхөөрөмж, уулын уурхаан таног төхөөрөмжийн чиглэлийг сонирхож байгаа төдийгүй боловсруулалтын салбарын дижитал төсөл хөтөлбөр дээр хамтран ажиллах асуудлыг чухалчлан авч хэлцжээ. Улаанбаатар хотын зүгээс болохоор бид нар яг одоогийн байдлаар төр хувийн хвшлийн түншлэлэр тийм ээ дотоод болон гадаадын хөрөнгө оруулагчтай хамтарч одоо хэрэгжүүлэх боломжтой бас төслүүдээ танилцууллаа. За энэ дотоодроо илүү төлхөө бид нар бас санал солилцсон төслүүд нь болохоор энэ Улаанбаатар хотын төгжрлийг бооруулах руу чиглэн одоо тээвэр логистикийн төвийн төсөл а байна. За энэ төсөл дээр бас хамтарч ажиллах юмаа гэдгийг бас сандыг илэрхийллээ. Нөгөөтэйгүүр болохоор аа мөн эрүүл мэндийн салбарын одоо тоног төхөөрөмжийг нийлүүлэх талдаар бас хамтран аншлах боломжууд байгаа юм байна өнгөрсөн онд төр хувь хэвшлийн түншлэлийн тухай хуулийг их хурлаас баталсан энэ хуулийн хэрэгжилт эрэх оноос хэлнэ. Гадаадын хөнгө оруулагчдад энэ хууль хөрөнгө оруулалтын таатай нөхцөлт бүрдүүлэн гэсэн хүлээлт байгаа. Австрийн хөрөнгө оруулагчдын зүгээс манай улсад хөрөнгө оруулж хамтран ажиллах сонирхолтой байгаагаа илэрхийлсэн байна.